Миний захирал өглөөний мэнд, өдрийн мэнд, захирлаа, сайн байна уу? За сайн сайн, ажил нь сайн уу? Ажил сайн сайн. Захирлаа. Нэг асуудал байна. Яасан бэ? Нөгөө нэг юм чинь дахин хүрээд ирсэн. Ядаргаад өглөөнөөс хойш орж ирээд. Тэгэл миний их эргэж тавьсан хувцсуудыг задлаа. Гурав дараа. Нэг ч хувцас аваагүй, захирлаа. Бол яа. Та авчууд юм хэлье. За тэгье. Намайг ерөөсөө тоохгүй. За. За. За, өнөөдрийн шопинг. Үгүй. Өөрөө юу хийж байгаа? Харин тийм. Өөртөө хувцас авд юм уу? Тийм, бас их гоё хувцснууд байна тий. Таалагдж байна. Үгүй болооч. Авдаггүй шүү дээ, захирлыг худлаа ярьж байгаа. Үгүй, чи авдаггүй шүү дээ хувцас. Ерөөсөө авдаггүй шүү дээ. Чи өглөөнөөс хойш орж ирээ бараг 13 4 5 хувцас сольж өмслөө. Зураг дарлаа. Би чамтай камераар харж байгаа шүү дээ. Чи нэг ч хувцас аваагүй. Камер хараа сууж байгаа. Чи ерөөс намайг юм хэлэхэд тоохгүй байсан шүү дээ чи. Харин тийм ээ. Тэгээ дээрээс нь чи манай хувцснуудыг өмсөн гутаа Instagram дээр шинэ пост оруулаад байгаа юм шүү. Гоё юм аа. Гэхдээ Instagram бас танай хувцсыг өмсөөд өөрийгөө өсөөд байгаа шүү дээ. Баярлж байгаа. За. Хүй хүй хүй. Чи тэгээд хүний эвхсэн хувцсыг өөрөө ч авахгүй мэж задалж хэдэх юм. Буцаж эвх тавихгүй. Одоо чи өөрөө ав за. За, би тэгж би маргааш ирээ авъя за. За. Хүй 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 хүй. Яасан? Мөнгө өг хүй. Одоо мөнгө байхгүй шүү дээ. Тийм болохоор би ажил хийгээ цалинтай болохоор ирээд авъя. Би бол инфлюенсер болоод анхны реклам аваад. За, баяртай. Хүй. Чи наа хувцсууд авмаар юм уу? Воо, болж штэ анхны рeel үү. Оо, таалагдж чинь. Тэгээ би бас нэг reel ийг нэг сая төгрөгөөр хийж байгаа шүү дээ. Яа, чиний 1К хүн хэн үзэх вэ? Яана. Чи зүгээр маад ажил авцаа юу? За. Захирал ажилд ороо. Тий. Яах вэ? Манайд ажилд ороод наа хувцсуудаа цалингаар авч өмс за. Оо. Би яах юм? Юу яриад байгаа юм чи ядраад ингэж. Тэгээ чам Би чи энэтэй ажиллах юм уу? Тэгээ шинэ ажилтаа олж. Энэ шинэ ажилтны урамшуулал энэ тэр гэж байгаа шүү дээ. Яа. Эхлээд ажлаасаа хий. За. Тэгээ наа урамшууллаар. За, захирлаа. Одоо ажилдаа орцгоо. За, тий. Ажлаа сайн хийгээрэй хөөе. За. Дэмжээрэй. Дагаа яваач. Энэ захирлын харин. Яг за. За, яаж ийм хаа? За, болчлоо. Энэ хувцснууд өмсчлээ За, би танд хэлсэн шүү дээ. Наа чи яг танд гоё харагдаж байна зэ. За, яаж чинь урт богино. Өө, зүгээр. Хөдөл мөдлөхөд эвтэйхэн юм биш үү чи. Бусад газар руу чи азмаар руу олдсон шүү дээ. Манайх бол бүгд л байгаа тий. Харин надад нэг бол ингэж багадаад нэг бол ингэж мэдхийгээд. Гоё. Манай магнитайз дэлгүүр чи энэнгээрээ онцлог байхгүй юу? Одоо тий бүх төрлийн арзимаар байгаа. Офис хувцаслалтай, классик хувцаслалт. Одоо манай бүх хувцснууд 10-аас 30% хямдарсан байгаа. Өө, үндсэн үнээс юм. Аа тий, одоо тэгэнгүүт дахиад тэнд күртгэнүүд нь шүү дээ. За. Тэр бүгдээрээ 50% хямдарсан байна. 50% аа. 50%. Хувцснууд ч гэсэн 10-аас 30% заяа. Одоо эхнэртэй хувцас авах одоо жишээ нь энэ эмэгтэй хувцснууд, эмэгтэй гослууд, эмэгтэй хувцас бүгд манайх классик голны. Манай ер нь дэлгүүрийн онцлог чи юм офис хувцаслалт байхгүй. Одоо ингээд те юу ажил хэрэгч яг энэ тан шиг ийм гоё залуучууд зориулсан энэ дэлгүүр байхгүй. Классик офис те бүгд байгаа. Тийм байна. Танай аягүй гоё өргөн сонголт юм. Юу вэ? Эхнэртэй хувцас үзье. Дээрээс нь ах юу гэж байгаа? Манайх олон төрлийн зээлийн аппликейшнээс зээл гарч байгаа. Хүнд бас нэг ийм бололцоогүй үе муу байдаг шүү дээ. Тэр үед нь сайхан хувцас аваад араас нь асуудал. Нааш бид энд эхнэр чинь хувцас сонгож байгаа. За хэрэг. Оо, захирал. Захирлаа. Яава. Манайх өнөөдөр алч. Өглөөнөөс авахуулаад аймар хүн тасарсангүй. За, яасан? Үүний шинэ худалдагч тий. Ёстой аягүй сайн худалдагч авсан юм шүү та. Би танд хэлсэн шүү дээ. Наа чинь сайн залуу байна гэд. Хож хэсүүн болгонд яг ингээл бараагаа танилцуул харж. Би танд хэлсэн шүү дээ, тэр залууг ажилд аваа гэд. Өглөөнөөс хойш хүн тасарсангүй захирлаа. 알랑가 몰라 왜 화끈해야 하는 건지 알랑가 몰라 왜 말끔해야 하는 건지 알랑가 몰라 아리까리하면 까리해 알랑가 몰라 We like we like party 해 있잖아 말이야 이 사람으로 말씀드리자면 말이야 용기. Захирлаа. Харааш эмэгтэй хүнтэй бүр аягүй гоё ингээд тулж. Зөөлнөөр харьцаж байгаа үстэй. Тийм мэдрэмжтэй залуучууд ховор доо. Ухаан байгаач. Заавал ингэж маялах шаардлага байд юм байна. Баярлалаа. Чи ажиллаа гэж. Magnetize миний дэлгүүр яа. Аа яа. Тэгэхээр би өглөө сэрэхдээ magnetize гэж хэлцэрдэн шүү дээ. Ээ зэ. Манай хувцсанд алж байна. Тэр бас манай найзууд нь шүү дээ. Манай хувцсуудыг бүр шүтсэн өө. Бүр аймар гоё юм. Яа. Үгүй та ер нь ингэж ганцаараа ингэж энийг ажиллуулчих юм нөхөртэйгөө зүг ажиллуулж. Танай нөхөр бол ийм бас тийм офис юм классик офисын дэлгүүр юм чинь бас нөхөр чинь ажиллавал илүү дээр. Юу. Нэгт та биш, би чамтай чицсэн. Хоёрт би нөхөргүй. Тэглээж хэрвээ би нөхөртэй байсан бол ажил амьдралаа салгаад нөхрийнхөө энэ өөрийнхөө ажилдаа ирэх оролцол хийв. Бас хүчтэй юм их та. Нөхөр чинь бол цуг ажиллахгүй юу? Ажиллахгүй. Аа, сайн байна уу Magnetize? За, сайн байна уу? Сайн, сайн уу? Өнөөдөр ямар ирсэн? Юу. Чамд хэлэх юм гараад. За. Юу? Би ажлаасаа халагдсан. Үгүй юу захирлаа. Үгүй яагаад ингэж та ч уг намайг магтаадсан биз дээ. За, за, за. Ороод юм авчих. Хөөе. Yes sir. Би чамд хэлсэн байхаа. Юу гэж? Гэр бүлийнхээ хүнтэй хамт ажиллахгүй гэж. Зөлөн хонгор харц чинь хайр шивнэнэ. Өө за. Өө бүрүү. Өө ингэж захирал болчих юм уу те? Яа. Тэр болчих юм биз дээ те? За за. Бэлгүүнээ! Бэлгүүнээ яагаад цагтаа ирэхгүй байна те? Хоёр захирал ирчихээ те.